хурал нь учирцсан байх хэрэгтэй. Тэр нь учирцсан байгаа. Тэнд байгаа хүмүүс наргаа татсан аимшигтай байдал орцсон байх хэрэгтэй. Орцсон. Яг хонгор шиг болцсон байгаа ш. Тэнд чи ер нь бол ингээд гарахгүй байгаа болохоос. Дөрөвдүгээрт бид нар бол дөрвөн шалгуурыг заавал гэж үзсэн. Төлөөлөл авчихсан. Дөрөвдүгээрт бол энэ засагт байгаа төрд байж байгаа буруу үйл ажиллагаа явуулж байгаа гол хүмүүс аль нэгт шууд хамааралтай байх хэрэгтэй гэдгээр тэр авч үзсэн. Да энийг ярьж болох юм уу юм бол. Тэр нь одоо та бол болготой бурууг холбоотой шууд хамааралтай. Ерөнхий сайдын асуулт ярьж шүү дээ. Тэр пром гэдэг чинь бол цагдаагийн одоо юуны тагнуулын хурандаа нарын уурхай юм байна. Тэгээд хятад хөрөнгө оруулалт. Гэх мэтэр энэ нөхцлүүдийг бид тооцоолж яг тэрэн дээр зүгээр нэг одоо өсөрхөөд нэг уурхайтай өсөрхөөд эсвэл хүмүүсийн хэлбэрхэн бодоод байгаа шиг тийм биш. Нэг өглөө бол мэдээлэл гарсан л та тэгээд ингээ буудсан байна. Тэгээд мөн хоёр бол одоо ууланд дөрвж гарсан байна гэж. Тэгээд хэр зэрэг хугацаа өнгөрсөн бэ? Хэрэг нь юу болсон бэ одоо? Тэг хүмүүс яг тэгж л ойлгоно дөрвж гарсан байна гэж. Бидэд яг одоо мод руу жоох орсгийгээл зүгээр хараад л байж ирсэн юм. Нөхцөлөө ажиглаад яаж ин цагдаа нар ирж гэн үү юу болж гэн юу болж гэн тэргээр юу болж гэн ажиглаад байж ирсэн. Цаашаа явал явна штэ мартайгаасоо тий хааж хурж болно. Явж гэж бид нар хоорондоо ярьж ийсэн аа. За жоохон зогсъё гэдэг тэр зогсъё тавьчээд одоо уур цохлаад дараа эхнийх болно тий. Эхнийх сануул очоогийн ажиллагаа гэж бид нар хийсэн байхгүй. Болчлоо гэж үзсэн. Тэгэд байж итэл бол яхаа цагдаагийнхан санд болгосон доороос ярьсан утас жирэмсээр буугаад ирээч ярилцъя хөрөлцъя. Тэгээд яг аль байдлаар та нар аль утгаараа гэж манай нэг ах хэлдэг юм. Тэр шиг яг аль утгаар нь та нар авч үзэж байна. Би тэр зүгээр барих хэрэгтэй гэжсэн үүргийнхэн дагуу ярьж гэнэ үү? Форумны цаана Монгол хүн байгааг чи мэдэж байна. Тэр байдлаар ойлгож хүлээж авч ярилцах гэж байна гэсэн. Хоёр дахь чинь гэсэн. Тэг үнэн биз үнэн. Тэгвэл би эхлээд ганцаараа бууж ирээд ярилцаал тэгээд буусан юм л да. Тэгэхээр энэ бол одоо зүгээр зарим хүн харахтаа энэ бослоо гэж хэлэх гээд байгаа юм шиг. За харин хөдөлгөөн жагсаал гэдээ харахаар л заавал баг ард нэг улс төрийн хүч юм уу нэг бүлгэл байдгийг ойлгочлоо шүү дээ. Тэгээд байгаа маа. Захиалгаар баг магадгүй мөнгө аваад ингээд мөнх хоёр хүмүүсийг хомоогуулаад яваад байж магадгүй шаардж яж болох юм. Тэр та бүхний ардууд их юм байна яг. Бид бүхний ард бол Монголын хувьд зэв байна л гэж хэлнэ. Тэрний өмнө л өөрж барж ил явцгааж байгаа бас одоо өөр юу байх вэ? Тэгээд гал үндэстэй холбооны эрхэм зорилго бол улс үндэстний аврыг гэсэн эрхэм зорилгын дор нэгдсэн. За гол нуураасаа явж хагаад за би дараагийн одоо асуулт бол тэр л дээ. Гол нуурын хөдөлгөөн явж хагаад гал үндэстэй холбоо болсон. Гал үндэстэй холбоо. Яагаад гал үндэстэн гэж? Гал үндэстэй холбоо гэдгийг бид нар бэлэгдэл олон зүйлийг бас ярилцсан л да. Яг өгөх ёстой. Тэгэхээр эхлээд зорилгоо тодорхойлох хэрэгтэй болсон. Нэрний өмнө тэр эхлээд тавигдсан. Тэгээ бид нар 2 жилийн өмнөөс эхлээд нөгөө түрүү ярьсан гол нуурын нэгдсэн хөдөлгөөн яваад 2 хууль батлуулаад тэгээд яваад болохгүй байна тийм ээ. Тэгэхээр зэрэгд бол энэ бас хангалттай ш бид нар чадахгүй мэн гэдгийг ойлгосон. Ер нь цаана гарч дөнгөхгүй мэн тийм ээ. Тийм учраас бол ямар зорилгон дээр ямар хүмүүс байх вэ гэдэг энэ улс үндэснийг аврахгүй болохгүй нэ гэдэг. Тэгээд шийдэмгий тууштай явдаг хөдөлгөөнүүд хүмүүстэй уулзаад 2 жилийн бид нар уулзалт хийж явж байгаа. Тэгээд тэр хүмүүс тойрч сууж байгаа. Одоо бүлхмүүд гэдэг олон хөдөлгөөнүүд шүү дээ. Цаана бид нар ярилцаад ямар зорилгон дээр юм бэ гэж ярьж байгаад улс үндэсний аврыг гэсэн зорилгон дээр нэгдэх юм байна гэж нэгдсэн. Энэ зорилго. Тэгээд хэсэг хугацааны дараа бол одоо нэр өгье. Энэ тархаа боторхоо биш нэрээр ч гэсэн зорилгоор ч гэсэн нэгдэх хэрэгтэй. Ингээд гал үндэстэн гэдэг нэрийг өгсөн, холбоо гэдэг нэрийг өгсөн. Энийний бэлэгдэл бол бүхнийг үүтгэгч, үүсгэгч тийм ээ. Галыг дээдэлдэг Монголын маань өв соёл уламжил бүр учир шалтгаан байна. Хүн төрөлхтний ч гэсэн тийм ээ. Энэ бүхэлдэнд монголч гэхгүй зөв нь ахид дэвсэн бүхний ихэнд нь гал байдаг тийм ээ. Үүтгэж, үүсгэж байсан. Ер нь бол ариутгаж байдаг. Ингээд олон зүйл бий л дээ. За тэгэхээр аврах та хинээс аврах одоо улс үндэстний юунаас аврах нь гэж тамиалж байна тийм. Улс үндэстний энэ их хэцүү бэрх байдалд орцсон аюул занлаас аврах тийм ээ. Тэгэхдээ хинээс ихтэй зэрэгд бол яваад хахад хүмүүс их янз янз юм ярьдаг. Одоо энэ хэдэн логик штас цэвэрлэн. Эсвэл одоо энэ болохон байсан хүмүүсийг алан шулна. Амар юм яригдж байгаа шүү дээ тийм үү. Бид нар бол нэг өөр юмд орцсон. Бид бол ер нь өөрсдийнхэн буруу бодол Монголоо олох энэ ухаан дээр очих хэрэгтэй. Тэр аврахын тулд. Өөрөөр хэлбэл Монголын маань уруудад оройтож байгаа энэ учир шалтгаан өнөөдрийн болж байгаа үзэгдэл бол яваадыг мөн чинээр сайн харах юм бол бидний 400 гаруй жилийн сүүлийн жилийн гонхтой түүх одоо хашуунч гэсэн болсон түүхэнд байдаг. Богинохын юмд биш. Өөрөөр хэлбэл Монголоо алдсан. Монголоо алдна гэдэг бол Монгол үзэл санаагаа алдсан. Тэр их урт түүхтэй холбоотой болж байгаа юм. Тэгэхээр энийг Монгол өөрийгөө олох тулд бид нар чиглэх хэрэгтэй. Өөрөөрөө олох. Тэгээд зөв болно. Жинхэнэ Монгол болно. Тэгээд дэлхийг тохируулж исэн зөв болгож исэн тэр юмд очно гэсэн ийм юм дээр орчих. Тэр таны одоо явуулсан арга хэмжээг засгийн газрын ордол унамсам харуулсан бас нэг үлд байгаа шүү дээ. Энэ одоо ямар
бэлэгдэл агуул уу? Эсвэл одоо юу агуулсан бэ? Зарим хүмүүс харахтаа эдгээр одоо арайч тэмдэж байна. Төрлөг анамсмаар харуулаач гэж ярьж байсан. Энийг одоо зөвхөн хүмүүс янз янзаар тайлбарлагын та одоо энийг анх ер нь ямар санааг хэн яаж гаргаад тийг харавч ба. Тэгээ харавсан одоо юу агуулж ирсэн? Бид нар нөгөө энд тэмцлэр нөгөө замуудыг дахиад давтахгүй л те. Зүгээр ингээд яваад ирсэн ойлгомжтой болчлаа тийм ээ. Тэгээд эн чинь бид нар чинь морьтойгоо 4 сарын өнөөдөр яг тэр өдөр тохиож байна. Бас бэлгшээл тийм үү. Морьтой Сүхбаатарын талбай руугаа морин тэрэгэн дээр 8 гэр ачаад орж исэн яг өдөр нэр өнгөрсөн жил яг энэ өдөр байсан байхгүй. Ягаад чи ингээд таарчлаа. Бас мэдгэтэл юм байна. Тэгээд ягаад орсон бэ гэхээр бид нар чинь ойртож очиж жагаад Монгол гэрээ барьж жагаад төртөөгөө ярих гэж орсон байхгүй юу? Тэгээд хэлцүүлэг хий гэж орсон. Үгүй гэхээр нь орно гэж бод орсон. Ягаад болдгоо? Ягаад гэвэл 90 онд энэ талбай дээр чинь юу болж ирсэн. Тэгээд өнөөдөр тэгвэл бид нар орох хэрэгтэй гэж орсон юм. Тэгээ орохдоо бид нар бол хуулийг хэрэгжүүлэх гэсэн шаардлага тавьсан нөгөө хуулийг л. Энэ одоо оршихуй үндэс болсон газар нутгийн бүрэн бүтэн байдлыг улс орны тусгай тогтнол аюулгүй байдлыг хайгуулынхаа боли олборлохоо боли тогтсон боли. Одоо тухайлбал өнөөдрийн тодорхой болчихсон 1782 тусгай зөвшөөрлийг цоцлоё гэсэн. Өнөөдөр тэр тоонд хэвээрэл байгаа шүү дээ. Нэмэгдэн л дээ цааш. Ингэсэн шаардлагыг тавьсан юм л да. Тэгсэн чинь сонсохгүй байсан, хинч анхаарахгүй байсан 2 сар болсон. Тэгэхин зэрэг бид нар бол төвчээр алдагдсан их тэнгэрийн ам руу дайрч нэг орсон. Тэгэхэд их хурлын дарга ерөнхий сайд хоёр бол байсан. Хоёулаа зогтоод л болчихсон. Тэгэхээр дараа нь бид нар элбэгдэрж ерөнхийлөгч хойноос ирэх таарсан. Тэгэхээр цагаан хаалган дээр амдаж очиод бас зогтоод л болцсон. Тэгэхээр маргааш нь бид нар энэ чихгүй нүдгөө болцсон төрийг чихийг ядаж нэг жоохон голгоё гэдэг ёг дуутах. Тэгээд бас нөгөө энэ их одоо юм хоримтлагдсан одоо эсрэг хүчлийн тийм ээ үл ойшоосон байдлыг тайлах тайлал тэгээд болгоч бид бол ном сумыг сонгоод тэгээд сонгонд харуулт өгсөн. Хэрэг үүссэн. Тэгээ хэрэг үүсгээд явж яснаа үнэнд гүйцэгдсэн, цуслагдсан юу яадаг вэ? Хэрэгсэхгүй болгосон. Тэгээд шалтгааны явах хэрэгтэй зэрэг цонх бол 8 төгрөг үнэтэй байсан. 8000 төгрөг үнэтэй байсан. Ном сум бол юуны нөгөө зэвсгэн чанартай зүйл хамаарахгүй болчиход байсан. Ийм л юм болсон л да. Тэгэхээр энэ хүний хэрэгэд харж яхад би дэмжлэг гэдэг рүү хинэг асуулаа шүү дээ. Яг малчд бол дэмжиж байна. Тэгээд одоо ялангуяа энэ та бүхэн Сүхбаатарын талбай дээр 2 сар болсон шүү дээ. Тэгэхээр удсан хэлж янз янз морио шин гаргалаа, барилаа, алдлаа, цагдаа туралгалаа гэдэг. Тэр үед л дэмжлэг нэг харагдаагүй дээ нийслэлэр нь ялангуяа. Тэр нь бид нар л болж ивэл тэр хөдөөгээр гол мөрөн ширгэж гэнэ үү, барьж гэнэ үү тийм ээ. Тэр нь бид нар ямар бад байна, бараг л жүжиг үзэж байгаа юм шиг хажуугаас хөндлөө харж ирсэн. Тэр үед ер нь болгож ирсэн бэ. Их гонхтой байсан, эмгэлтэй байсан. Бид нар бол итгэхдээ монголчууд энэ дээр сэрнэ, цуглана. Тэгээ бидний сүүлийн шаардлага чи явсараад улс төрийн шаардлага байдалд очисон өөрөөр хэлбэл ээлжид бас сонгуулийг улс төрийн намын оролцоогоор явуулах хэсэг ард нийтийн санал асуулга ав гэдэг шаардлага руу очисон шүү дээ сүүл рүүгээ бүр сүүл рүүгээ сонсохгүй л. Гэтэл бол бид нар итгэж байсан чинь үгүй байсан. Тэгээд энэ бүгдийн тайллыг эргээд хэлэхэд бол энэ бол Монгол алдсан. Бүр жоохон тодорхойлох юм бол энэ Монголын маань нүүдэлчин амьдралын тийм ээ амь ундралын тэр дундаас бий болсон үзэл санаагаа алдсан. Тэгж явсан гол зүйлээ алдсантай холбоотой. Тэгээд суурин амьдрал өнөөдөр монголчуудын маань 3-2 нь орчлоо. Энэтэй их холбоотой юм билээ гэж бид үзсэн. Ийм болтлоо долдой дорой бусдын нөмөр нөөлгөнд дулдууддаг харамаа хичээсэн хувийн хичээсэн. Тэгээд өнөөдрийн бидний үзэл санааны тэгээд одоо авч явах чиг баримж явуулсан үндсэн хууль маань ядаж энэндээ суурилчихсан. Өрнөтийн айхтар эвгүй үзэл санааны одоо технологи гэж яриад байдаг. Тийм тэр зүйл ороод ирсэн гэдэг тэрийг ингээд боолны сэтгэлгээр автсан байгаа. Тэр лам хүч байгаа юм. Нөгөө нэг хайртай хатнаа бол өчтдөг, агтмараа бол өчтдөг, ганц цашраага ерөөсөө бурхан уусан зүгөө тэр одоо сургаал бол хэдэн мянган жил ирсэн байна монголч. Өнөөдөр бол ер нь тоох янз алга та. Байхгүй болсон бай. Тэгэхээр эргээл нөгөө Монгол алдсан тал болчиход байгаа. Өөрөөр хэлбэл үнэт зүйлс гэж юу вэ? Монгол хүн гэж юугаар хэмжигдэх юм бэ гэвэл энэ тэр хэмж өрштэй өвдөөцсөн маань хэлж дамжиж ирсэн тийм ээ. Миний Монголын газар нутгаас бурхан гуйсан ч бөг гэж тийм ээ. Энэ юу гэдэг оршихуй үндэс болсон улс гүрэн байх эсхийг шийдэх зүйл бол энэ шүү гэж хэлсэн. Тэгэхээр энийг бол одоо юу ч болгоод явж байна. Олон улсын хөрөнгөний бирж дээр зарагдаж байгаа хувьцаа болгоны цаана газар нутг маань барьцаалагдаж байгаа. Гашуунч гэсэн одоо ийм аимшиг хэцүү юмыг туулж яваа. Нэг талаас. Нөгөө талаас тэр мөнгө хэнийх болж байна. Бас сонирхолтой. Бүр биш болоо явчихна тийм ээ. Монголын нийт монголчуудах биш. Та бол тэр хэллээ шүү дээ. Дүлийн төр байна гэж. Одоо тэгээд сонсохгүй л дээ ер нь бол сонсохгүй саргалууд өрчлээ. Тий. Дүлийн чинь байна. Бүх 9 шидэн